Энэ дэлхий дээр маш олон галз уу солиотой гэмээр генес рекордууд байдаг. Зарим хүмүүс алдартай болохын тулд юу ч хийхээс буцахгүй гэмээр байдаг. Жишээ нь нэгээр амандаа бүхэн лаадтай кола багтааж чаддаг бол өөр нэг нь хамгийн олон нойрлын суултуурыг толгоогоороо хагалсан гэх рекордыг эзэмшдэг байна. Мөн толгоодоо хамгийн олон зүү хатуулсан ир гэх мэт олон галз уу солиотой гэмээр рекордууд байдаг. Strange Facts өнөөдрийн бичлэгээрээ та бүхэндээ бүх цаг үеийн хамгийн галз уу 13 генес рекордуудыг хүргэхээр бэлтгэлээ. 13. Эсдэгт хэрэгээр бөглөө онгойлгох. Хүн бүр л янз бүрийн дог претендерийн үзүүлбэрүүдийг үзсэн байх. Бөглөөг онгойлгох төрөл бүрийн арга байдгаас ширээний булаа ашиглах, мөн маш аюултай харагдаж буй хуванцар асаагуур ашиглах, бүр ангад цангасан зарим шүдэрээ онгойлгох тохиолдолж байдаг. Гэвч та энэ залуу шиг бөглөө онгойлгож байгааг анх удаа л харж байгаа бах гэдэгт бид итгэлтэй байна. Хятадын Зао Ян гэхэр нисдэг тэрэг ашиглан бөглөө онгойлгодог аж маш чадварлагаар нисдэг тэргийг жолооддог, түүнд ч үүнийг хийхэд хүндрэлтэй байдаг байна. Бөглөө онгойлгогчийн газардагч хөлнүүдийнхээ нэгэнд бэхэлсэн байх бөгөөд Зао маш болгоомжтойгоор онгоцоо жолоодож шилэн лонхон дээр очиод бөглөөг нь онгойлгодог байна. Түүний одоогийн рекорд нь 6 шилэн лонхыг 3 минутанд онгойлгосноор өмнөх рекорд эзэн Жан Вэйний Германд 2008 онд тогтоосон рекордыг эвдсэн байна. Нисдэг тэргээр ердөө ганц лонх онгойлгож байгаа солиомор хэрэгч бүтэн 6 ингээд онгойлгоно гэдэг галзуу хэрэг биш гэж юу? 12. Хамгийн гүн өсөн чумбалт. Цэв хүйтэн мөс нуурлуу өсрөн гэж бодохын төдий л хамаг биетэ нар цэхгүй гэж юу? Гэвч өөрийнхтэй нь хүлдэм юм бүтэн нуурлуу ороо засахгүй доошоо бараг 80 метрийн гүнлүү шумбалтын өмсгөл сервенесээр юучгүй бүрхчил төрөгчөө савчгүйгээр шумбаж байна гэдгийг төсөөлөөд үзээрэй. Яг ингэжэл Нив Зеландийн иргэн Антони Вильямс 2019 оны 3 сарын 27-нд Норвегийн Киркенес дэх хөлдсөн нуурлуу өсөрч Гиннес рекордоо тогтоожээ. Тэрээр тас харахуй нуурын ёроол руу 70.3 метр шумбан амьсгаа 2 минут 2 секундын турш түгжиж чадсан байна. Усан чумбах нь өөрийн бие махбодлоо сэтгэл санаагаа зорддог маш аюултай спортын төрөл юм. 35 өөрийн биед тань учрах даралтыг удирдах зураа сандарлаач мөн давхар удирдах хэрэгтэй болно. Энэ дундаас хамгийн том сорилт нь таныг мөсөн доор шумбахад нүмрээ авах, түнэр харахгүй бөгөөд тунтахгүй байдал юм. Таныг ингэж чадах хэсийг хэлж мэдэхгүй ч түнэр харахгүй услуу ганцаараа ямар ч амьсгал харахгүйгээр шумбана гэдэг галзуу хүний хийх үйлдэл биз. 11. Эл капитаны чөлөө тавиралт. Зарим хүмүүс чөлөө тавиралтаас үнхэлцгээ хагартлаа байдаг. Чөлөө тавиралт гэдэг нь ямар нэг юм руу ямар ч хамгаалтгүй олсгүй мөн бусад тавиралтын хэрэгсэлгүйгээр авирахыг хилдэг аж. Хэрэв та ямар авиралт хийж яваад унах юм бол амиа алдаж дуусах ба 30 гаруй хүн ингэж амиа алдсан байдаг байна. Алекс Онолд гэхийн нэр 914 метр өндөр огцон боржин хана хадгалах Эл Капитан руу чөлөө тавиралт хийсэн анхны хүн юм. 2017 оны 6 сарын 3-ны үүрийн 5 цаг 32 минутанд Ясо майт үндэсний цэцэрлэгт хүрээлэнд Алекс наалтад цайтай авиралтын готлоо өмсөн бүслэгдээ уудтай шохой зүгэд энэ авраг хадруу авирахтай ердөө 3 цаг 56 минутыг зарцуулсан байна. Ердөө авирч байгаа бичлэгийг үзсэд л өндрөөс ай хайцтай хүмүүс хар дарам уг бичлэгийг дараа нь богино хэмжээний кино болгож чадсан байна. Хэрвээ та түүний хүн төрлөختний гайхалтай амжилтуудын нэг бүтээж чадсан уг киног Крис Оло гэх нэрээр олж үзэх боломжтой юм. Энэ галзуу рекорд эвдэж чадах хүн ойрын хугацаанд тийм ч амархан гарч ирэхгүй л болов. 10. Рубик шогоор жонглёрдох. Рубик шог эвлүүлж тоглож үзээгүй хүн байхгүй байх. Ганцхан шог эвлүүлэх гэж ихэх хүмүүст өчгөө мэт санагдах нь хэвийн зүйл юм. Учир нь Рубик шон 43 хямаршгүй боломжтой хөлбөртэй байдаг аж. Ердөө ганцыг л эвлүүлэх нь тийм хэцүү байхад уг шог агаар дээр жонглёрдож байхдаа эвлүүлвэл ямар байх бол? Хятадын шүхрээр үсрэх анхны оролдлоо. Онгоцноос шүхрээр үсрэх нь шүхүр задартал маш аимшигтай санагдах спорт бөгөөд шүхүр задарсан л та өөрийгөө аюулгүй гэдгийг мэдэрх юм. Гэвч швейцарын тамирчин Марк Хаусер үүнээс арай илүү зүйл хүсч дээш огцом хурд авч байхдаа агаарын тэрэлт дурсгал руу орохоор болжээ. Тэрэлт дурсгал гэдэг нь агаар мандлын дээвэрх түвшинд байдаг маш хурдтай агаарын урсгал бөгөөд энэ урсгал нь 400 км цаг хүртэл хурдтай байна. Марк энэ агаарын урсгалд орохын тулд 2018 оны 6 сарын 30-нд халуун агаарын бөмбөлөг ашиглан 7400 метрийн өндөрт гарсан байна. Эр сүүтний улмаас хүчил төрөгч сав болон тохируулагчдыг нээхэд асуудал үүссэн Марк болон түүний багийнханд аюул учруулсан байдаг. Энэ бүхнийг үл харгалзан Марк өсөрсөн бөгөөд хамгийн ихдээ 270 км цаг хүртэл хурдлан хамгийн галзуу генес рекордуудын эзэдийн нэг болсон байна. 8. Осон дээгүүр дугуугаар явах. Хэрвээ та өмнө хий нэг агаар дээр өндөрт осон дээгүүр явж байхыг харсан бол хүн болгоны хийгээд байхаар амархан үзүүлбэр биш гэдгийг мэдэх байх.
Одоо тэгвэл яг үн шиг олсон дээр явж байна гэж төсөөлөд үзье. Гэхдээ дугуйтаагаар Фредди Нок гэх үгээр олсон дээр алхагч акробат ир бөгөөд 20 гинес рекордыг эзэмшдэг нэг юм. Гэсэн ч яагаад ч юм түүнд олсон дээгүүр дугуйтаа явах санаа төрсэн байна. Ингэхдээ дугуйныхаа жолоог огт ашиглахгүй бөгөөд Фредди өөрийн тэнцвэрээ хадгалж зам гарах байж. Энэ бол дэлхийн рекорд эзэмших солиото үзүүлбэрүүдийн нэг бөгөөд хэрвээ түүнийг унах юм бол тогтох ямар нэгэн аюулгүй толч татаагүй байна. Гэсэн ч Фредди өөрийнхөө гайхалтай тэнцвэрээ хадгалах чадвараа ашиглан хоёр чудаа хамгийн хот олсон дээгүүр дугуйтаа явсан рекордыг тогтоосон ба түүний хамгийн дээд рекорд нь 485 метр юм байна. Түүнийг дугуйтаагаа олс руу гарч бүгэг нь харахад юм бүхний зүрхийг савлуулсан юм. Магадгүй Фредди Нок нь өөр нэг олсон дээгүүр явагч Филипп Петит гэх хүний 1971 онд Фрисси Нотр-Дамын цамхаггүүдийн хооронд ос татсан дээгүүр нь явснаас урам авсан байж болох юм. 7. Дөрвөн мотоциклийг барих. Хүмүүс Гиннес рекорд тогтоох гэж бодож олсон бүх галзуу гэмээр санаануудыг бодоход энэ удаагийнх илүү галзууч байж мэдхээр юм. Эрт цагт моо хүмүүсийг олсоор мөч бүрээс нь хүлж нөгөө зүрэг нь мордоор эсрэг зөх татуулж идэгдэг байсан талаар та дуулсан баг. Харин одоо та эдгээр мордийн оронд мотоцикл байна гэд бодоод үз. Тэр чинь л одоо ярих гэж рекордын талаар юм. Австрийн чулуу хочид Франц Мюллер бол дэлхийн хамгийн хүчирхэг хүн англилд өрсөлдөнд 4 мотоциклийг хамгийн удаан барих сорилд орсон байна. Өөрөөр хэлбэл 4 мотоцикл гар болон хөллийг нь тас татхаас сэргийлэх үзүүлбэр юм. Мотоцикл тус бүр нь 500 морийн хүчээр татах бол жолоодогч бүр нь Италийн уралдаанч байсан байна. Франц мотоциклуудыг ердөө 10 секунд барих хэрэгтэй байсан ч тэрээр 24 секундын турш ард дугуйнаас утаа хийж байсан мотоциклуудыг тогтоож барьжээ. Иймэрхүү үзүүлбэр буруугаар эргвэл юу болох байсан бол? 6. Тооны шидтэн жал. Тоон дурлагчдад бидний бэлцэл дараагийн номер таалагдсан автай. Энэ жал 5. Хамгийн хүнд онгоцыг татсан. Одоо тэгвэл маш том биетэй хүчрэхэг нэгэн үнийг танилцуулъя. Түүний нэрийг Кевин Фаст гэх ба тэрээр Канадын Коборгт амьдардаг нэг юм. Энэхүү гайхалтай хүчтэйэр ачааны тэрэг, хөлөг онгоц, гал тэрэг мөн бусад бүхэл дугуйтай хүнд зүйлсийг чирч чаддаг чадалтай юм. Кевин 12 настайгаас хүндийг өргөж эхэлсэн бөгөөд одоо тогтмол том битэн Атлас чулуунууд мөн том модон савануудаар бэлтгэлээ хийдэг байна. Тэгэхээр Кевин маш том модоор бэлтгэл хийснээр дэлхийн хамгийн том ачааны онгоцыг татсан Гиннес рекордыг эвджээ. Уг онгоц нь CC177 Club Master 3 гэх загварын онгоц байсан ба 189 тонн жин татдаг авраг том онгоц юм. 2009 оны 9 сарын 17-нд Кевин Канадын Онторогийн цэргийн баазд очин уг авраг том онгоцыг 8.8 метр газар чирсэн ба хамгийн галзуу зөвлөн гэвэл тэрээр бороо орж байгаагүй л харгалзан онгоцыг чирсэн явдал юм. 4. Сахлантаа хамгийн олон шүдний чигчлөөр багтах. Таны төсөөлж байгаагүй маш олон Гиннес рекордууд байдаг ба бидний одоо үзүүлэх гэж байгаа рекорд бол маш хачин рекорд юм. Та хэн нэгний сахланд хэр их шүдний чигчлөө багтаж чадахул гэж бодож байсан уу? Үгүй юу, бидэнд ч бас тийм бодол төрж байсангүй. Гэвч Америкийн нэгэн цус Вашингтон Лейсид оршин суудаг Джоэл Страссерт ийм бодол төрж байсан байна. Эцэст нь тэрээр 2018 оны 7-р сарын 7-нд өөрийн сахландаа 3500 шүдний чигчлөрийг багтаахаар шийджээ. Тэрээр өөрийн сахланд ороо шүдний чигчлөрүүдийг нэхэж яг л шуу үрээ яг яаж барьдаг тэр шигээр хийсэн байна. Сахалтай байх нь ямар дог байдаг талаар зөвлөөх зураа тэрээр энэ бүх чигчлөрийг сахландаа багтаахад 3 цаг 13 минутыг зарцуулснаар Гиннес рекордын эзэн болжээ. Сахалтай хий нэг энэ рекордыг эвдэх талаар бодож суугаа байх гэдэгт бид итгэлтэй байна. 3. Зүгээр хамгийн удаа хочигдсан хүн. Хэрвээ шүдний чигчлөр танд таалагдахгүй байгаа бол авраг том сүгрэг зүби ямар вэ? Зүгийн хатгалтаас харшилтай маш олон хүмүүс байдаг бөгөөд тэд ердөө ганц зүгийг харах юм бол гүйж өрхөн. Гэвч өөрийгөө MS Nature гэж дууддаг генетикийн китулаас ирсээр зүгийг өөрийнх нь хамгийн сайн найз гэдэг. Үүнийг нь түүний Гиннес рекорд нь ч нотлох байх. 2020 оны 6 сарын 22-нд MS Nature өөрийн хүзүү болон цээжнийхээ ихэнх хэсгийг 60 мянган гаруй зүгийг хучуулсан байдалтайгаар бүтэн 4 цаг 10 минутын турш суусан байна. Тэрбээр хатан зүгийг өөрийн толгой дээрээ тавьснаар ажилтан зүгүүнүүд нь хатан зүгийгөө ирж аврахаар цугласаар түүний толгойг тэр чигт нь хутсан байна. 2. Аманда хамгийн их сорвол багтаах. Та аманда хэр их сорвол багтааж чадна гэж бодож байна. 2017 онд Энэтхэгийн өөр нэгэн авиаст ир болох Мана Кумар Махаран 8 жилийн турш идэгдээг рекордыг эвдгээр шийджээ. Харин тэр нь аманда 400-аас их сорвуулыг багтаах байсан байна. Рекордыг эвдхийн тулд манайж бүх сорвуулыг амдаа зуусан байх хэрэгтэй бөгөөд гараа ашиглалгүйгээр 10 секундын турш тогтоох хэрэгтэй болсон байна.
Гэхдээ Гиниш Риши гэх өөр нэгэн эмтгэр 459-с орвол амдаа багтаастаар Махаранагийн рекордыг эвдэж чадсан байна. Цэлээтэй зүйл нь юу вэ гэвэл Риши өөрийнхөө бүхшүүдийг ахуулчихсан тул тэр илүү олоос орвол амдаа багтааж чадсан байна. 1. Ямар ч аюулгүй хэрэгсэлгүйгээр хамгийн олон барилга руу авирсан юм. Одоо өөр нэгэн чөлөөт авирчийг танд танилцуулъя. Түүний хийдэг зүйлсийг харуул таны зүрх бараг савлах байх. Түүний нэрийг Аалер Роберт гэдэг бөгөөд Франц хүн алз гэх нэрээрээ алдартай нэг юм. Яг одоо та хүмүүс түүнийг яагаад ингэж нэрлэх болсон бол гэж гайхаж очиж магадгүй юм. Одоо 58 настай үг ердөө 162 см өндөртөө 51 кг жинтэй нэг юм. Тэрээр дэлхийд дээрх хамгийн өндөр барилгууд руу авирахдаа нүцгэн гараас өөр юу ч ашигладаггүй байна. Ямар ч хамгаалах хэрэгсэлгүй авирах нь ос болон бусад хамгаалах хэрэгсэлтэй авирснаас даруй 10,000 дахин хүнд мөн төвшүүртэй байдаг гэж. Заримдаа Аалан зөвшөөрөл авахгүйгээс болж цагдаад баригддаг байна. Гэхдээ түүнд өөрт нь асуудалгүй байдаг үз, учир нь тэрээр аль хэдийн авиралтай хийчихсэн байдаг болохоор. Тэрээр Эйфлийн цамхаг Empire State Building-д авирсан ба Бурж Халифа цамхаг руу хамгийн хурдан авирсан гих рекордыг эзэмшдэг. Түүний дараагийн авирахыг хүсдэг барилга нь Дубайд байрлах Бурж Хал Араб зочид буудал юм. Хэрвээ тэр хүсэндээ хүрч чадвал та түүнийг мөн л Гиннес рекордоос олж болох юм. Энд түрээд өнөөдрийн бичлэг маань дуусч байна. Гэхдээ та илүү олон сонирхолтой бичлэгүүд үзмээр байвал манай сувгийг subscribe хийж мөн хажууд нь барьлах хонхон дээр дарсаар бидний дараа нь гарах шинэ бичлэгүүдийг хэн хүнээс ч илүү түрүүнд үзэх боломжтой. Бичлэгийг маань дуустал үзсэн танд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая.